За, эрхэн гүшүүдийн өдрийн мэндийг хүргье. Эрэгчлэл эдийн засгийн өсөлтөд 8% өсөх нь гэсэн тийм төсөөлөл байна. Тэг яг эдийн засгийн дотоодын бүтээгдэхүүнийг өсөлтийн нэг хэмжээтэй томьёо байдаг. Энэ нь бол хэрэглээ, хөрөнгө оруулалт, засгийн газрын хөрөнгө оруулалт болон одоо цэвэр экспорт гэдэг. Тэг яг энэ томьёодлын задрагыг нь савж аль өгөгдөл нь илүү тавьж байгаа юм бай хармаар байна. Хоёрт нь бас гишүүд ярьж байгаа л да, нэг бүтээгийн зээл болон орон сууцны талаар. Тэр яг энэ нэмж асуугаад яг хав. Гэхдээ үндэс нь орон сууцлтын хууль засгийн газраас ахиж орж ирэхүү. Тухайн үед бол энэ хууль бол нэлээд тийм багцаар нь бүх асуудлыг шийдсэн хууль байсан. Ялангуяа одоо төрийн сан орон сууц, орлого нийцсэн орон сууц, баг дунд орлоготой иргэдийн орон сууц гэх мэт зүйл. За үнэ өсөлт. Энэ үнэ өсөлтийг бол 7% Монгол банк 6 дээр хасах нь 2, нэмэх нь 2 гэж тавьсан байгаа. Тэгэхээр засгийн газраас нийлүүлэлтийн тал дээр ялангуяа тэр хүнсний нийлүүлэлт болон махны нийлүүлэлтийн тал дээр ямар бодлого баримтлах вэ? Мөн одоо магадгүй одоо болцсоггүй махны хомсдолд орох зуд тохиолдох энэ үед одоо яаж энэ нийлүүлэлтийн гаралтай инфляци зөв зөвцүүлэх вэ гэж асууя. За нийт 5 төрөмжийн компанийг хувьчлах нэгэсний листед болгоно. Үүгээрээ дамжуулт 1.5 их 80 төгрөгийг төлрүүлнэ гэсэн тийм төсөлөл байна. Зөвөнтэй холбоотойгоор нэгдүгээрт асуух нь бол яг ямар байдлаар тухайн компанид үнэлэх юм бэ? Яг valuation яаж хийх вэ? Олон улсын аргачлаар хийх үгүй юу? Хоёрт нь бол шинээр хувьцаагаа гаргаж тэрийг зарах юм уу? Аль эсвэл одоо байгаа хувьцаагаа зараад төрөмчийн ороо болон бусад хувьцааг зөвшөлтөнд аваад тэр мөнгөө зарцуулах юм уу? Мөн одоо зарцуулт нь яаж явах тийм төлөвлөгөө байгаа вэ гэж асууя. За мэдээж одоо юу вэ? Нийслэлийн төгжрөл бол хамгийн том тулгымцсан асуудлуудын нэг. Үүнтэй холбоотойгоор хамгийн амархан шийдэж болох арга бол одоо ухаалаг гэрлийн дохио болон камерчлалт. Үүнтэй холбоотойгоор 1500 шин ухаалаг гэрлийн дохио нэвтрүүлнэ болон 500 камер нэвтрүүлнэ гэсэн ийм төлөвлөгөө харагдж байна. За үүнтэй холбоотойгоор яг ямар хугацаанд мөн ямар хөрөнгөөр худалдаж авах вэ? Үүгээрээ дамжуулж одоо нийт төгжрөл хэдэн хувиар буурах болцоотой вэ? Бусад том улс орнуудыг харахад ялангуяа Москва, Борлон, Хятадын улс орнууд зэрэг бодол 15-20% одоо буурах болцоотой гэсэн тийм судалгаа байдаг. За нэмж асуухад бол гадаадын хөрөнгө оруулалтыг ирэх онд бол 15% нэмэгдүүлнэ гэсэн төсөөлөл байна. Тэгэхээр өнөөдөр байгаа гадаадын хөрөнгө оруулалтад яаж гадаадын хөрөнгө оруулагчдын итгэлийг хүлээж ямар бодлого баримтлаж энэ хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх үү? Мөн үүнтэй холбоотойгоор нийт гадаадын хөрөнгө оруулалтын 30% сэргээгдэх эрчим хүчэлд зарцуулна. Ингэснээр 250 мегаваттыг нэмэгдүүлнэ. Шинээр сэргээгдэх эрчим хүчний их үсрэг гаргана гэсэн тийм төсөөлөл байна. Яг энэ бодтоо юу? Мөн одоо сэргээх эрчим хүчээр яг ямар эрчим хүч болон ямар улс орнуудаас татах бай хөрөнгө оруулалтаа. За бас үүнтэй холбоотойгоор стратегийн түнш орнуудад 7 шинэ хилцээр төлөвсөн байна. Тэгэхээр энэний талаар бас дэлгэрэнгүй тайлбар өгөөч гэж асууя. Баярлалаа. За ажлын хэсгийн 6-р микрофон. Эдийн засгийн хөгжлийн хамгийн төрийн нарийн эмчгийн дараа Батгүй хариулна. За Батчуур гишүүний асуултанд хариулъя. Таны хэлсэн эдийн засгийн дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн 2025 оны таамаглал зорилт бол 8% гэж үзэж байгаа. За нэг эрэлт талаас харах юм бол энэ дотор эцсийн хэрэглээний өрөө 3.2%, хөрөнгө оруулалт 11.9%, цэвэр экспорт 3.2% өснөө гэсэн хүлээлттэй байгаа. А нэг нь эрэлт талаас бас гол энэ эдийн засгийн өсөлтийг тооцож байгаа таамаглалууд бас танд тайлбарлаж өгье. 25-27 оны хувьд бол засгийн газар эдийн засгийн өсөлтийг өндөр хувьд хадгална гэсэн бодлогын зорилт тавьж ажиллаж байгаа. 25 онд бол оюуд толгой төслийн зис алтны агуулмж нэмэгдэж байгаа. Тухайлбал зисийн агуулмж нь бол бараг 50% нэмэгдэж байгаа. Далд уурхан албалттай холбоотой. Алтны агуулмж нь 2 дахин нэмэгдэж байгаа. Эдгээр нь бас эдийн засгийн өсөлтөд бас нэлийн өндөр хөв нэмэр оруулж байгаа. За дээр нь бас өнгөрсөн жилүүдэд хөдөө аж ахуйн салбар бол дандаа уналттай байсан. Энэ онд одоо үйлчлэлтийн нөхцөл байдал, цаг агаарын нөхцөл байдал, гамшигын нөхцөл байдал гайгүй байх юм бол хөдөө аж ахуйн салбарын бас сэргэлт нэлийн хөв нэмэр оруулна. За эдийн засгийн өсөлтөд дагаад бас ялангуяа уул уурхайн салбарын өсөлтийг дагаад худалдаа, тээвэр, боловсруулах үйлчлэгний салбарууд өсөлттэй гарахар хүлээлттэй байж байгаа.
За дээр нь бас засгийн газрын зүгээс уулуурхан бус салбарын экспортыг нэмэгдүүлэх бололцоо зах зээлд хэлэх үүднээс тухайн хөрш усц орнуудтай тухайлбал Евразийн эдийн засгийн холбоо бүгднээ солонгос улстай худалдааны хилцээрүүд хийгдэж байгаа. Эдгээр хилцээрүүдийг бас амжилттай дуусгах нь гэсэн тооцоолттой байж байгаа. За тэгэхээр яг тоон үзүүлэлтүүдийг та хүсвэл бас бичгээр хөрвүүлж болно яг эдийн засгийн тооцоол. А инфляцийн хувьд биднес 25 он 7.5 хувиар, 26 он 5 хувиар, 27 он 4 хувиар гэсэн юм зорилт тавьж байгаа. А энэ нь бол мэдээж Монгол банкны нөгөө 6 дээр нэмэх хас 2 гэдэг зорилт төвшөндөө бол байгаа. Дээр нь засгийн газрын зүгээс бас инфляцийг нам доор төвшөнд барих нь өөрөө эдийн засгийн макро эдийн засгийн тогтвортой байдал цаашлбал иргэдийн одоо орлогыг хамгаалах энэ утгаараа болохоос зорилт төвшнийг бууруулна гэж ажиллаж байгаа. Яг 2025 онд 7.5% гэж шалтгаан нь бол бидний анх тавьж ирсэнээс бага зэрэг 1.5% нэмсэн байгаа. Энэ шалтгаан нь бол эрчим хүчний салбарын либералчлал гэх зэрэг салбаруудын либералчлал реформтой холбоотой нэмэлт зардлууд, дарамтууд гарах хүлээлт бас бидний хувьд тооцоонд байж байгаа.